Бид хоёр одоо Солонгост Монгол цагаан сар хийх гэж байна. Хамт байна. Бид хоёрын бүгдээр олон 6900 воноор 6 ширхэг төмөс. Ширхэг нь мянган биш тий. 2000 гаруй аймар үнэтэй төмс одоо ингээд хэрчээд төмсөө чанаж байна. Төмсний салат хийх гэж байна. Огурцы бас үнэтэй, 3 ширхэг нь 3000. Энэ бас ширхэг нь мянган биш үү? Тийм биш. Энэ энэ тэр хайртай мууч. Oh my. Тэгээд гурван ширхэг өндөг, за өндөг бол байсан. Дөрөв байсан чинь нэг нь хагалцсан. Залцсан авахтаа. Манууд 4000 э о манай Яаж баасан? Энэ дээр удаан дараад ингээд болсон. Лок хэцүү байгаа юм байна монголчуудаа. За мануу за хамгийн хямдханы лавс. 4400. Тийм, тэр хавьцаа. За тэгээд явж явж хям за уучлаарай. Миний монголчуудаа. Аа, энэ ч угаас нөгөөдөх нь хаячихсан юм байна. Тийм ээ. Спамын хям байсан. Хэд байлаа? 2000 хэттэй. Энэ харьцангуй гайгүй үнэртэй, аймар гоё үнэртэй, өнгө мөнгө нь бол янзын юм. Тэгээ энэ одоо найс энэ хэрчэлт явагдаж байна. Хямаа хэрчиж. Ингээд зурагдлаа ч юм. Тэгээ ингээд хямаа хэрчээ. Ийм хэрчэлттэй. Тийм, тэгээд хямаа хэрчээд, огурцыгоо хэрчээд, сонгино хийгээд тэгэл бүх юмаа. Сонгино хийх юм уу? Ас чи сонгиногүй тийм үү? Тийм шүү дээ. Ой. Үгүй я монголчуудаа. Үгүй сонгингүй. Сонгинтой нийслэл салат идээгүй юм уу? Үгүй сонгиногүй нийслэл салат гэж юу байсан юм бэ ч. Юу арай байт цуйг байцтай хийдэг үү? Э? Тийм үү? Гэтэ би байцаагүй ч идэж чадна. Байцаатай идэж чаддаг юм уу? Түр салгаж чадна. За одоо төмөс маань болцсон. Одоо энэ дотроо шүүн Шүүх юм нь. Аа за. Арай л удаан шүү. За. Юу яая? Яаж шүүх вэ? За шүүгээд уулзацгаая. Оо nice наадах чи юм шүү баг. Энэ юм байна. Тэгэхээр чин энэ дотор маань ус маань орчихно. За толгоогоо шүүх. За усаа угаасаа дахиад асах л юм шүү. Тийм байна. За. Гэтэ энэ чинь төмс нь биш ус нь. Дуудахгүй. За. Энэ бол нь жигнүүрэлтэй. Гэтэ яг гоё гоё шүү жигнүү. Нэг тийм юмханаар юм хийгээд байгаа юм. Яг тэ ядуу ай гадаадад амьдардаг мөнгөгүй хоёр оюутан гэхгүй. Салат хийж гээд цагаан сар болж байна да. Одоо энийг энэ дотор яах вэ? Яах вэ? Хүрэггүй. Яа. На яа. Энэ дотор юу? Тэнэг газар аваад Зай талбай юу байна? Хүмүүс энд Манайх бүр зайгүй штэ. Би бүр дотор байранд бол гал тогооч байх. За энэ одоо тэгээ дахин ашиглана. Яаж ашиглах вэ гэхээр ус мусаа хайрлах хэрэгтэй юу. Би чинь бас аягүй алцсан байсан биш. Ямар байсан бэ? Үгүй энэ чинь ганцаараа ерөөсөө болдгоос. Угаасаа энэ адилхан л буцалгахгүй юм чинь. Тэгэл шинэ ус хийж буцалгах юм нэлээж авах орно. За ингээл төмсөө хөргөнө энэ дотор өргөх үү дээ тэгээрээ. За томтой юм байна. За. Уул нь бууз байсан бол янз юм да тий. Даанч бууз алга л та. За яг. Буузтай нийслэл салат. Болсон уу? Болсон юм. За юу гэсэн? Хаа одоо ийхүү байгаад байгаа юм уу? Ой төмсөө жоохон хөргөж байгаа л гэсэн. Ямар ч. За түр баяртай. За бид хоёр нөгөө нэг сүү сонгох гээд сүүгээ мартсан байгаа. Тэгээд бичлэг маань дуу орсонгүй байжээ. Тэгээ одоо voice over хийж байна. Сүү сонгоход хамгийн амархан нь ингээд үнээс нь хараад хамгийн хямдханыг сонгочихно. Тэгээд энэ юу лээ? Цэнхэр өнгөтэй сүү болон сөүл уу юу хоёр үнийн зөрүү хэд байлаа? 100 байсан баха. Тэгээ бас грамны ялгаа байсан. 100 грамын ялгаатай. Тэгээд бид Бид хоёр алийг авах вэ гэж сонгол. Энэ арай том юм байна. Тий, арай том юм гэл Сөүл уюг 100 грамын ялгаатай. сонгосон. Тэгээд Сөүл уюгаар сүүтэй цай чанацгаая гэдэг нэртэйгээр <laughs> сүүтэй цай ажиллагаа маань эхэлсэн. Тэгээ энд үнэгүй рекламны одоо юу явж байна? Юу гэх вэ? Зар явж байна. За бай. Давс байхаар явах гэж болно. Сонгино болох. Би бас сонгон энэ өөрийнхөө аянд хийнэ. Сонгиноо бас ингэж авчихсан байт. Уучлаарай, бид хоёр жоохон бохир байж магадгүй. Гэхдээ хоол маань гоё. Ингээ хүний хэл амьдрал. Одоо ингээд майнуузаа яа янзын уу ёо. Арааны шүлсээр Майнуузаа хийгээд идэв. Тэнд усаа буцалгаж байна. Тийм. Борцтой цагаан мудатай хийцтэй. Хунчиртай. Хунчир нь хаана байгаа юм бэ? Хунчир нь байхгүй. Энэ одоо ингээд хулигтуул. Энэ газар харж байвал. Тэрнээс ороод ирэв. Байгууллагын нэр төр тавьчлаа. Үгүй гэхдээ ер нь байхгүй нь үнэн үнэн л юм даа. Ингээ ууртай харж байвал аваад өгөөрэй. Хунчраа. Манайд яаж юм? Аа, оо, соёлтой газар. За. Хийлээ штэ. За хий. Хэр хийх юм болох уу? Арай бага бага. За одоо ингээ сүүтэй цай. Хутгах юм. Одоо өнгөрсөн хутгах юм. За сайхан. Яа. Үгүй. Гоё сүүтэй цай уух хэвээр. Самарч мамраа. Нэг савхаараа сайхан самар. Самрагдаарэ. Сөүл уюгаар сүүтэй цай. За. За бид хоёрын оройн хоол бэлэн боллоо. Нийслэл салаттай. Ай. Найруулдаг биш чансан сүүтэй цай тий. Тийм ээ, би заа тэгээ энд ингээ булан сонгиноо бас тавьчих тий. Сонгинтой нийслэл салатаа ганцаар иднэ. Йоо, бараг нээрээ хуваагаад энд хутгаад байдаг юм шиг. Тэгээ ш. За баяртай. Баяртай, баярлалаа. За сүүтэй цай нийслэл салат сэргээ шоо. Бараг Монгол нэ.